Hey guys. Hi guys, hey guys айлна. Hey. Hi guys. За, hi guys. За, эргэн бичлэгээр уулзж байгаадаа маш их баяртай байна. Яагаад гэхээр бид хоёр маш том ажлуудынхаа ард ингээд бүм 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 Амжилттай гарлаа. Гарчихсан сууж байна. Тэгэхээр он гарахаас өмнө бас та хэдтэйгээ нэг уулзахаар шийдээд энэ бичлэгээ хийж сууна. Энэ удаагийн бичлэгэндээ бид хоёр зориулаад энэ хөөрхөн хоёр эврийг худалдан авсан байгаа. Дон дон. Тэгсэн чинь минийх ингээд нэг сонин нэг Нэг эвэр нь хугарцсан. Эвэр нь хугарцсан байсан да. Энэ бичлэгээ эхлэхээс өмнө нэг жоохон intro хэсэг яваа тий. Хэдүүлээ жоохон бүү халаа тий. Тэгээд ямар ч байсан бид хоёр Филиппин рүү сайхан аялчаад ирсэн байгаа. Тэгээд тийшээ яах гэж явсан бэ гэхээр ер нь бол хуримныхаа зурагнуудыг авах гэж явсан тий. Тэгээд зурагнуудаа бас маш гоё дараад, маш гоё видеонууд хийгээд тэгээд эргээд ирсэн байна. Тэгээд ирснийхээ араас ерөөсөө 5 6 хоногийн дараа хурим болж байсан. Тэгээд бид хоёр ирээл дахиад ажлууддаа ороод 12 сард бол нэр үнэхээр олон юм өнгөрөөд өнгөрөөд. Бүр аймар сайн за хипхоп season дуусаад тэгээл за нэг хуримынхаа юм руу орж ийн гээл юмаа ингээл тооцлол гаргаал. Тэгээл тэгсэн чинь нэг мэдсэн чинь аймар гоё байдлаар Филиппин руу явахаар болоод тэгээл нэг мэдсэн чинь Филиппинд очсон, нэг мэдсэн чинь ядраа явж байсан тий. Хуримаа хийсэн зогсож ийл яах вэ? Харин тий, нэг мэдсэн чинь ерөөсөө бүх юм нүд өрмөх зуруулаад өнгөрсөн. Хоёр мэдсэн чинь хурим дууссан. Одоо гурван мэдсэн чинь он ингээ сууж явах юм. Харин он гарлаа. Дөрвөн мэдээ үз дараа жил дуусчих юм л та. За, тэгээд ямар ч байсан бид хоёр яг одоогийн байдлаар бол ингээд эхнэр нөхөр болон яг одоо бичлэгээ ингээд хийж байна. Энэ бичлэг бол бид хоёрын эхнэр нөхөр болсны хамгийн анхны бичлэг болж байна. Тэгээд он гарахаас бас хамгийн биш, он гарахын өмнөх хамгийн бас сүүлийн бичлэг болж байна. Тэгээд 20 онд бол мэдээж маш гоё бичлэгнүүд орно. Анаа хийсэн. Үгүй зүгээр. Тэгээд манай гэрт болохоор энэ хоёр ингээд сууж байна. Тэгээ яг юу хийж байгаа вэ гэхээр ингээ сууж байна. Манай найзууд нийлж байгаа бид хоёрт PlayStation бэлэглэсэн байхгүй юу. Тэгээд бид хоёр ойрдос тоглоом аваад жоохон тоглож моглоод гоё байж байгаа. Тэгээд яагаад гэхээр бас 12 сард нэлээд ачаалалтай байсан. Одоо тэгээд нэг хэсэг амралтын цагууд явж байна. Тэгээ одоо удахгүй дүрснүүдээ энэ тэндээс ингэ цуглуулж байгаа аймар олон хүмүүс дүрс авсан. Тэгээд тэр дүрснүүдэд ингэ цуглуулж байгаа. Тэгээ влогоо гаргаад бичлэгнүүдээ гаргаад ингээл явчихна за яа он гарч байгаад. Гоё гоё влогод орноо. Маш гоё влогнууд байгаа. Бид хоёрын 20 болоод болсон чинь бүр зөндөө олон хүмүүс бүр зөндөө. Бүр аймар зөндөө. Зөндөө олон хүмүүс бид хоёрт баяр хүргэсэн. Тэгээ баяр хүргэсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд одоо бас яг энэ бичлэгний доор бас үргэлжлүүлээ зөндөө олон хүн бас баяр хүргэх байх. Тэгээ баяр хүргэж байгаа хүмүүстээ баяр хүргэж байгаад баярлалаа. Тийм. Тэгээ бид хоёр бас зөндөө олон бэлгээр булуулсан байгаа. Тэгээ бэлгнүүд маань ерөөсөө ар араасаа яваалгаа өчигдөр хэд хүртэл бэлэг авсан. Өнөөдөр арай аваагүй гэдэг. Өнөөдөр бид хоёр өөрсөндөө гарч бэлэг авсан. Тэр нь болохоор тоглоом худалдаж авсан гэдэг. Ер нь бол маш их бэлэг авсан. Энд ч ингээл одоо манай дүү нарын бас өгсөн бэлэг байна. Тэгээ энийг гэртээ ингээд тавьсан байгаа. Өөрсдийнхөө зургнуудыг бид хоёртой хамт авсан зургнуудаа ингээд тавьсан байгаа. Тэгээд энийг болохоор бид хоёр бас энд чинь ингээ хадгалж байгаа. Тэгээ өөрсдөө бас байнга харж байгаа. За, одоо тэгэхээр яг бичлэгнийхэн гол үйл явцад орцгооё. Яагаад тэгэхээр та хэд маань бид хоёр одоо саяны ярьсан юмнуудыг бүгдэнг нь бид хоёртой хамт байсан юм шиг бүгдийг нь үзэх учраас энийг ингээд дүр алгасъя. За, энэ удаагийнхаа бичлэгээр бид хоёр ерөнхийдөө голцоо ярина. Гэхдээ яг энэ жилийн 2019 оноо дүгнсэн аюу тийм гоё гоё дурсамжтай үйл явдлуудаа ярилцаад тэгээд бид хоёр нөгөө нэг 2018 оны яг 12 сарын 31-нд ингээд 19 оныхон төлөвлөгөөг гаргаж байсан байхгүй юу. Тэгээд яг тэр бичсэн цаасаа ингээ эргүүлж санаад бичсэн зүйлсүүдээс маань хэдэн биелсэн байх нэ гэдгийг ингээд харж үзээд тэгээд яа за хоёулаа яг энүүгээр ингээд гоё бичлэг хийя бас гоё үзэгчтэйгээ хуваалцъя гэж та. Тэгээд энэхүү бичлэгээ хийхээр болсон байгаа. За та тэр санаж байвал өнгөрсөн жил бид хоёрын зүгэнд юу яадаг вэ мэддэг вэ гэдэг бичлэг хийж байсан шүү дээ. Тэгж яхад энэ дэвтэр гарч ирж илээ гарч ирж байгаа болов. Гарч ирж исэн баха. Тэгээ гарч ирж исэн тий. Энэ аймар хуучны дэвтэр. Тий яг энэ дэвтэрэн дээр ингээд 18 оны талархлаа бичээ тэгээ 19 оныхоо төлөвлөгөөг бичсэн. Нэг тавхан юм бичсэн байгаа байхгүй. Нэг ч их биш. Тэгээ ямар ч байсан эхлээд бид хоёрын яг 19 оны төлөвлөгөөнд болохоор 116 dance camp байсан. Ямар ч тач гоё 116 dance camp. Тэгээ энэ дээр бол ингэ бичсэн байна. Үнэхээр гоё хийхээсээ ингээд ингээд бичсэн байсан байгаа байхгүй юу. Тэгээ таван том юм л юм байна тий. Ямар ч тач 116 dance camp бол үнэхээр гоё болсон. За тэгээд хоёрт нь болохоор хуримаа хийх гэсэн байсан. Бид хоёр ихийг түр алгасан юм. За гуравт нь болохоор YouTube channel дээрээ 100 мянган subscribe-та болохоо. Тэгээд гоё silver button авах гээд яг гоё төлөвлөгөөндөө бичсэн байсан. Тэгээд яг энэ жил бас гоё silver button авчихсан. Эдгээр чинь тэгээд жил хамгийн гол нь дандаа мөрөөдөл байсан байхгүй юу? Яг түрүү жилийн яг хараагаар бол энэ дүн аймар их ингээд хүсэж исэн, мөрөөдөж исэн, мөрөөдөл байсан байгаа байхгүй юу. Тэгээд одоо биелсэн байгааг нь харах маш сайхан байна. За тэгээд цаашаа. Энийг одоо ярих уу? Ярина шүү дээ. За яг би биччихсэн байхгүй юу? Тийм, энийг бол нөгөө өөр тэр үедээ энэ дээр бичиж. Би чи яг өнгөрсөн жилийн үдид яг талархлаа бичихдээ би яг тэдэн тийм юмтай байсан гэдгийг аюу сайн тодорхой бичсэн байхгүй. Тэгээ би яг өнгөрсөн жил яг Instagram дээрээ 66,430 дагагчтай байсан. Гэхдээ 19 оныхоо төлөвлөгөөгөөр би ингээд 200 мянган дагагчтай болгоно гээд нэг тэгээ бичсэн байгаа гэсэн байхгүй. Гэхдээ би ингээд явц дундаа за энэ надад гэхдээ нэг тийм чухал биш юм байна. За энийг зүгээр ингээд мартъя. Угаасаа нэг тоохоо больчихсон. Тэгэл яг энийг харсан чинь яг 200 мянга хүрсэн. Харин тий 200 мянга хүрсэн байсан. Тэгээд бүр аа. Энэ дээр болохоор ингээд номоо бас миний юуг хүртэл бичсэн байна. Instagram-ийн тоог хүртэл. 36 998 мянган дагалдагчтай байсан. Оо ямар их тоолч 998 мянга 36 мянга л байсан юм байна л даа. Тэгээ энийг бичсэн байсан юм байна. Тэгээ бид хоёр бас өнгөрсөн жилээ яг үдээдээ штэ яг 43,612 subscriber-тай байсан байна. Тэгсэн чинь одоо ингээд 100 Одоо 165 байгаа. Ингээд Вау. Өнгөрсөн жил гэдэг чинь болохоор 2018 онд гэсэн үг штэ. Яг 18 онд хийсэн юмаа ингээл дүгнээл үзсэн чинь ингээл бас аймар олон юм хийсэн. Тэгэл яг түн шиг болоод авьяаслаг монголчууд болоод тий. Дандаа том том project тий. Тий ингээ аймар гоё гоё дурсамжууд бас үлдсэн. Тэгээд тэгсэн чинь энэ жил болохоор бүр гоё гоё дурсамжууд үлдсэн. Тэгээд тэрэндээ бүр үнэхээр их баяртайгаа. За тэгээд тавт нь болохоор бид нар чи өөрсдөө итгэгч хүмүүс штэ. Өөрсдөө ингээ дээрээсээ ингээ заалгуулдаг, чиглүүлэг авдаг хүмүүстэй гэсэн үг. Хүмүүстэй байхгүй юу? Тэнгуутаа бас өөрсдөө чиглүүлэг өгдөг дүү нартай болохоосоо ингээ хүсэж исэн чи яг тэр маань биелээд бэлгээ маань ингээ доороо хоёр дүүтэй болсон байгаа. Хоёр дүү. Энэ бол чиглүүлдэг. Чиглүүлээд хүн болсон байгаа. Өөрөө бас дээрээсээ чиглүүлэг авдаг байгаа. Тэгээ би болохоор ингээ саяхан бас аймар хөөрхөн охин дүүтэй болсон. <laughs> За тэгээд энээс цаашаа болохоор 3 сарын 31-нд бэлгээ маань сүү тавих санал. Тийм, сүү гэрлэх санал тавьсан байхгүй юу? Тий, гэрлэх санал. Тэгээ чи миний сүйт бүсгүй болсон байхгүй юу? Тийм, тэгээ би сүйт бүсгүй болсон. <laughs> За тэгээ тэрнээс хойшоо ингээ яваад бүр анх удаа бэлгээсээр хамтдаа тэгээ булгаатайгаа ингээ гурвуулаа гадагшаа гараад маш галзуу аялал хийсэн байгаа. Үнэхээр гоё аялал хийсэн байгаа. Үнэхээр бас дурсамжтай дурсамж үлдээж чадсан. Үнэхээр сонирхолтой аяллыг хийж үзсэн. Тэгээ өөртөө бас бие даагаад гадагшаа гараад үзсэн чинь бас үнэхээр гоё байсан. Яг тийм үйл явдал бас би бас тийм болно гэж ерөөсө бодоагүй тэгсэн чинь ингээ аймар гоё үйл явдал болсон. Тийм, нэг өглөө сэрэл явах уу явъя гэж явцсан шүү дээ. Ерөөсөө. Тийм домд шууд хувцаа гээл тэгэл явцсан. Тэр бас аймар галзуу шийдэл мөртлөө яг дурсамж нь аймар гоё үлдсэн тий. Тэгээ одоо ингээл бид гурав ирчээл яг тэр Туркэд болсон тэр хөгжилтэй юмнууд ярихаар бүр ингээ аймар инээд төрдөг байхгүй. Булгайг яриад өөрсдийгөө яриад бүгдээрээ ингээл аймар мартагдашгүй айгуу гоё гоё дурсамжууд үлдсэн. Тэгээ бас тэр үйл явдал үнэхээр их гоё байсан. За Турк явсан аялал маань юунаас үүдэлтэй вэ гэхээр Дархан хот болон Эрдэнэт хот руу аялснаас үүдэлтэй байгаа. Яагаад гэхээр тийшээ бас гэнэтийн аяллаар сургалтаар явсан байгаа. Тэгээд тэнд байсан үеүд аймар гоё исэн болохоор тэгээ ирэнгүүтээ бас нэг тийм шийдвэр төрөөл шууд л явах тийм шийдвэр төрсөн. Шууд эндээс нөгөө машинтайгаараа явсан. Тэгэл Дарханы зам чинь аймар байсан шүү дээ ингэдэг. Тэгээд тэр замаар нь яваад тэгээд ер нь бол одоо Дарханд байсан хүүхдүүд, Эрдэнэтэд байсан хүүхдүүд бас яг тэр дурсамжийг одоо жоохон санаж байгаа байх. Тэгээ бас айгуу гоё цагууд өнгөрсөн байгаа. Тэгээд Дарханы хоолнууд гоё байсан, Эрдэнэтийн бас хоолнууд гоё байсан. Ер нь бол бүх дурсамж нь айгуу гоё үлдсэн байна. Тэгээ хамгийн гоё хэсэг бол бид нөө яг Дарханаас гараад Эрдэнэт рүү явж байхад ингээл гараал ингээд шороон зам дээр ингээд явж исэн чинь бүг гэл нэг ус руу орсон ингээд шавхаа ингээд үсрээл бүгд ёо тэгэл ингээд арчаад дахиад яваал тэгээ явж исэн чинь боо гэд нэг хальт бариулсан чинь. Йоо боги бүр машин байж жалга руу унах шахаад биднийг жалга руу авч орсон. За тэгээд яг Турк руу явхаас өмнө бид Бид хоёр яг Silver Play button-ыг хүрээд ирсэн байсан. Тэгэнгүүтээ тэгээд яг Тэгээд шууд хадгалаад явсан. Оройн нь явахаар болчихсон байсан тий. Тэгэнгүүтээ за ер нь бол гоё Туркээс ирээл бөөндөө байхдаа аймар гоё задлаа гэд. Тэгээд түр орхиод явчихсан. Тэгээд Туркээр ингээ аялж ирчээд Silver Play button-аа зарласан. За тэгээд бид хоёр ерөнхийдөө бол дандаа том том болсон үйл явдлуудаа яриад байгаа. Тэгээд дунд нь бол мэдээж зөндөө олон юмнууд болсон. Тэгээд тэрийг бол та хэд маань бараг бид хоёроор хэлүүлэлтгүй бараг сайн мэдж байгаа хөө. Тэгээд бас санаж байгаа юмнууд байвал доор бичээрэй. Яг иймэрхүү юм болсон болсон. Бид хоёр бас өөрсдөө санахгүй байж магадгүй тий. Тэгээд бас бид хоёр аппаратаа бас зүүсэн байгаа. Тий. Энэ чинь бас том ажил шүү бас. Дараа жилийн яг энэ цаг мөчид аппарат авсан гоё шийдлээ байж байгаа бах тий. Би яг авсан байж. Миний арай гэж. А тийм байна. Тий. Гэтэл ер нь бол гоё шидэлтэй болсон байж байгаа. Ямар ч бид хоёр бол аппаратанд бол үнэхээр дасцсан гоё нөө. Туркээс ирсний дараа жоохон хугацаа өнгөрсний дараа Hip Hop Season Dance Camp-ыг бас маш амжилттай бид нар зохион байгуулж дууссан байгаа. Аягүй том бас зориг гаргаад, эрсдэл гаргаад гаднаас бүжигчээ авчираад өөрсдөө суръя мэдье, бас энд байгаа бүжигчдэдээ бас жоохон ч болтугай мэдлэг олгоё гэдэг зорилгоор бөөндөө нийлж ярилцж байгаад нэг шийдвэр төрөөд тэгээд авчрахаар болсон байгаа. Тэгээд ирсэн бүжигчин маань бол мэдээж жоохон хүйтнийг эс тооцвол маш сэтгэл ханамжтай нутаг руугаа буцсан байгаа. Тэгээд бас яг бид нарт сэтгэл ханамжтай, тэгэл ирсэн бүжигчин маань сэтгэл ханамжтай. бид хэд бас тэ Монголынхаа нэрийг бодоод нэг гоё гоё байлгаж байгаа. Тэгэхээр гоё гоё байлгаж байгаа л явуулсан. Тэр нь бол тэр цаг мөч маань бас яг саяхан болсон юм шиг л харагдаж байна. Тэгээд одоо бодохлоор бас хэдэн сар өнгөрсөн юм байна. Pop season дуусаад яг нэг сарын дараа яг бид хоёрын өрөө болох гэсэн байхгүй юу. Тэгээ яг өмнө юу ч ерөөсөө төлөвлөөгүй байж байгаа л бүгдээрээ hip hop season-ы дуусгасныхаа дараа за яг хурим руугаа жинхэнэ ханцуйгаа шүмэл орё доо гэж яг сарын хугацаа үлдсэн. Тэгэл нэг хоног лөө 2 хоног амарч байгаа л хурим руугаа ороод ирсэн чинь зүгээр гэж. Тэр амьдралд үзсэн хамгийн том ажил байсан гэдэг. Юм тэр өмнө зохиожсэн ивентүүд ивентүүд аа. Тэр чинь анх аймар бодсон. За хоёулаа бас нэг иймэрхүү том ивентүүдийг ард гарч чадсан юм байна. Хуримаа бас өөрсдийнхөө бас хэмжээнд хөөрхөн зохион байгуулж чадах байлгүй дээ гэж бодсон чинь хурим бол бас их тийм сансан шиг тийм амархан зүйл бол биш байлээ. Яг бид хоёр өөрсдөө хийнэ гэвэл ёстой бүтэхэргүй байсан. Чадхааргүй байсан. Тэгээд маш олон хүний дэмжлэгтэйгээр тусламжтайгаар хурим маань ямар ч байсан болоод дууссан. Тэгээд ямар ч тач бүр онцгойлон үнэхээр хайртай Эммануэль чуулганыхандаа үнэхээр их баярлалаа. Тэгээд манай ах эгч нар маань үнэхээр маш хариуцлагатайгаар маш гоё зохион байгуулалтайгаар бид хоёрынхоо хуримыг үнэхээр гоё зохион байгуулчихсан. Аймар хөөрхөн та хоёр өөрсдөө энд оролцохгүй гэл. Амар гэртээ очиж амар. Яг ч саналаа хийл ингээ тгээ гээд хийл гээл. Тэгээ бүлцнийг бид нар зохицуулна, та хоёр өөрсдөө гол нь амрах хэрэгтэй байхгүй юу гэл. Тэгэл бид хоёр чи яана инэ яана инэ гээл баахан юм санаа зовсон байснаа гэнэт за нэрээ боли боли гээл. Тэгэл гоё бүх зохион байгуулалтуудаа ах эгч нартаа даатгаж өгөөл өөрсдөө яг хийх ёстой чухал чухал үндсэн зүйлүүдээ хийгээл тэгэл бид хоёрын хурим бүр үнэхээр гоё болсон. Тэгээ бас архигүй хурим болсон. Тэгээ ямар ч байсан манай хамаатнуудаас бол архигүй хурим болсонд бас баярлж байгаа бас зөндөө олон хүн байгаа. Бас гэгээлэг дурсамж үлдсэн. Ахаа тий. Гайхсан хүмүүс бас зөндөө байгаа. Нөө бид хоёр чинь яг тэгж төлөвлөж эхэлж байхдаа шууд Филиппин рүү яваад өгсөн. Тэгээ тэнд очиод зургнуудаа дараад видеондоо хийж байгаа хооронд манай хэд манаас урилга мурилгануудыг өстө маш одоо хариуцлагатай хүнд нь бас авчиж өгсөн байлээ. Тэгээд тэр single day-г бас маш гоё хийж өгсөн байгаа, удахгүй бичлэг нь гарна. Тэгээд тэр single day бол яа яа. Гэтэ яг эрэгтэйчүүдийнхийг бол бичиж чадаагүй. Яагаад гэвэл хэтэрхий гоё байсан гэж. <laughs> Хүн ингээл амьдралдаа ганц удаа single day тэмдэглэж үзнэ штэ. Тэнгүүт би чинь бүр яг амьдралдаа ганц удаа тэмдэглэж байгаагаа үнэхээр гоё тэмдэглээд. Манайх аймар болсон. Тэгээ бүр үнэхээр гоё байсан болохоор яа би бүр ингээд камера зүгээр хаячихмаар байсан байхгүй юу? Бүр ингээд бүр орхиол Тэгээд та нарыгаа бодоод ингээд харилцаал аймар ингээд санагдаал тэнгүүт бас энэ за бичих хэрэгтэй юм даа гэж. Үзүүлэх хэрэгтэй юм даа гэж. Тэгээ бас энийгээ бас дараа нь тэрхүү үедээ мартчих ч гэсэн дараа нь ингээд гол нь яаж ижээ биччих юм бол ингээд тэрийг үзэхээр аймар гоё идэг. Тийм болохоор та нар ч гэсэн гоё ямар нэгэн гоё тэмдэглэлт үйл явдлаа заавал бас гоё бичлэгжүүлж байгаарай. Дараа нь яг бичлэг болоод үлдчих юм бол бүр яг сууж аймар гоё идэг. Ааха. Аймар гоё идэм байл шүү тэгээд. Яаж хийж байгаа л бас ийм гоё байгаа юм чи ингээд би бүр ингээд бичээл яваад. Тэгээд охидуудаараа барилдаж марилдаж шөнө бүр бодоо олгосоо бид чинь шөнө бөөндөө орон дээрээ ингээд сууцсан дуулж муулаад тоглоод уунаад За тэрийг одоо бичлэгнээс үзье. За тийм ээ байгаа үстэй. Харин тийм ээ. <laughs> Ямар ч байсан тэгээ Филиппинээс ирсний дараахан тэгэл хэдхэн хоногийн дараа хурим маань тэгээ болсон байгаа. За тэгээ болсон бичлэгийг маань та хэд манаас үзэх байх. За тэгээд хурим дууссаны дараагаас бид хоёр нэг ганц хоёр хоног амраад сургалтууд мургалтууд ороод. Тэгээ яг одоо ингэ сууж байна. Одоо ингээ ерөнхийдөө нэг жилийн ингээд базаа хийлээ шүү дээ. Нэг жилийн дотор болсон бүх юмнуудаа бод. Ингээ ярихад ямар амархан юм те. Харин тийм. За тэгээ 2019 онд төлөвлөсөн бид хоёрын хамтын зорилго болон бас тус тусдын яг өөрсдийнх нь хүсэж исэн бүх зүйлсүүд үнэхээр гоё 100%, тэгээ 100%-аас бүр ингээд чадсан байна. Давсан. Үнэхээр гоё мартагдашгүй дурсамж дүүрэн сайхан жил болж өнгөрлөө. Тэгээд бид хоёрын 2020 оны төлөвлөгөө бас гарцсан. Тэгээд яг ирэх жил 2021 оноо гаргах гээд хүлээж байхдаа яг ийм дахиад нэг энэ бичлэгээр яг ийм бичлэгээр аха бид хоёр юу төлөвлөсөн байсан бэ гэдгийг, тэрнээс бас юу юу биелсэн бэ гэдгийг бас бүгдээр хамтдаа харцгаая. Харцгаах болно. Харна гэдэгт бас итгэж байна. За тэгээ та бүхэн маань бас 19 оныхоо талархлыг бичээд бас 20 оныхоо ирээдүйнхээ төлөвлөлтийг бас төлөвлөөрэй гэж та хэдтэй захимаар байна. Тэгээд он гарч байгаад хэдүүлээ уулзъя. Он гарсны дараа бид хоёрын маш гоё зурагнууд, маш гоё бичлэгнүүд орох болно. Тэгээд дээрээс нь бид хоёрын бас хамгийн гоё мөчүүдийг бид хоёртой хуваалцах байх. Тэгэхээр та хэд маань бас гоё хүлээж байгаарай. Тэгээд бүгдээрээ бас оноо сайхан гаргаарай. Одоо ингээ он гарлаа. 1 2 3 ай. За тий манай хоёр бас байна. Би байна. Merry Christmas, Snowing Autumn, шинэ жилийн мэнд хүргэе. Оо яа. За манай хоёр одоо та хэдэд маань бас шинэ жилийн мэнд хүргэнэ. Оноо сайхан гаргана уу? Яа, баялаа зүгээр үнэ олгодод байна. Тэгээ энэ хоёр үерхээгүй шүү. Зүгээр тохиолдлоор өнөөдөр манай дүү таарлаа. Тийм. Би Богитой өнөөдөр жоохон PlayStation тоглох гээд бодсон байсан. Тэгээд би бас яг Анутай PlayStation тоглох. Тийм. Номоо гадуур явж байгаад Анутай хамт ирсэн. Тэгээ бид дөрөв тааралдсан юм байгаа юм шүү. Та хэд маань тэгээд шууд холбоо хийчихдээ шүү гэдэг байхгүй. Тэг би одоо Чи баг гараад байгаа шиг харагдаад. Яг ингэ. Яг ингээ хоёр гурван ингээ. За. Тэгээд дараагийн бичлэгүүдээрээ уулзцгаая. Дараагийн бичлэг бол мэдээж маш гоё бичлэгнүүд орно. Тэгээ удахгүй нөө spicy challenge 2 орно. Орлоор наач. Тийм үү? Аа. Одоо он гараад бичлэгүүдээрээ бөмбөгдөн бид хоёр тэгээд бид хоёр юм. Бид хоёр гэж хоёр. Бид хоёр бас нөгөө. За тэгээд дараа жил уулзцгаая. Тэгээ бүгдээр шинэ оноо сайхан гаргацгаарай. Аа, тийм шүү дээ. Ирэх жил уулзцгаая. Гэртээ гаргаад талбай дээр битгий гаргаарай please. Хөлдөж өгөхөө чих мэхэн Би сая хөлдөөгүй. чихээ хөлдөж гэсэн. Энэ чихээ хөлдөөсөн. Би Миний чихээ уруу нилээг болсон. 38 градус Антарктидаас үүдэн байна гэж юм Монгол. Тэгээ шинэ оны мэнд хуучин одоо ондоо тий Бие үлдээгээ. heart break болсон тий сал цайрнсан негатив одоо бүх муу муухай бодлуудаа бүгдийг хаяа шинэ оноор гоё. За ёстой гоё бүтээлээр дүүрэн бүгдээрээ хунт хунт. За. За өргөө. За кофе авчих үү дээ. Бүгдээрээ яг ийм фаз гараа. Ана одоо Ана одоо ганцаараа чи одоо ямар амбицтай ямар амбицтай юм бэ? Ямар сонь амбицтай. За. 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 Баяртай. За ка. Яри яри 88 92 48 77 оолаа. Таваас уулаад бол.